2016 онд байгуулагдсан цагаас эхлэн Комоло хүмүүст шинэ боломжуудыг бий болгох эрхэм зорилготой ажиллаж эхэлжээ. Тууштай хичээл зүтгэлийн үр дүнд Westwell ухаалаг экосистемийг дэмжих логистикийн шийдлүүдийн анхдагч болсон юм. Одоогоор патент, загвар, барааны тэмдэг зэрэг оюуны өмчийг хамгаалах хүчирхэг сүлжээний ачаар далайн бомтуудад зориулсан Wellqueen, эрчим хүчний шинэ их үүсвэрээр ажилладаг автотээврийн хэрэгсэлд зориулсан Комоло зэрэг хамгийн сүүлийн үеийн хиймэл оюун ухааны шийдлүүдийг санал болгож 18 улсын 160 компани хэрэглэгчидтэй хамтран ажиллаж байна. Далайн бомтын бүс нутгуудад өргөнөөр хэрэглэгддэг. Түүнчлэн хөлийн бомтуудад 23 жолоочгүй автомашиныг ашиглаж байгаа туршлагатай. Таиланд улсад анхны бүтээгдэхүүн борлуулах гэрээ хэлэлцээр хийж эхэлснээс 3 жилийн хугацаанд эвдрэл, гэмтэл, осол гаргалгүй өнөөдрийг хүрсэн байна. Энэ нь бүтээгдэхүүн үйлчилгээний чанар стандарт болоод аюулгүй ажиллагааны найдвартай байдлыг илтгэнэ гэж Шижин мэдээллийн технологийн ажилтан ярьлаа. Комоло цаг хугацаа, орон зай болон бидний сэтгэхүйн үйл явцын хязгаарыг эвдэж, логистикийг шинэ ирээдүйд авчраад зогсохгүй. Байгаль орчинд үзүүлэх эерэг нөлөөллийг үнэлшгүй юм.